Тэгээ ер нь зөвөр өнөөдөр аливаа нэг үйлдэл чийхэ тэрийг хаацалахын тулд өмнөх хойдох юмыг ухац сөхөө тэгээ тэрийг баахан хутлаа өнө тайлбар зүгээд яриад байх нь бол өөрөө ёссон хувьчид тэр одоо утга учраа хувьч гэсэн нэг тийм сайн зүйл биш л дээ. За нэгдүгээр хоёрдугаар тэгвэл өнөөдөр болд гүшүүн мурад гүшүүний хувьд бол яг энэ санал өгөх үйлдэлээр үйлдэл хийсэн. За Бацхандын гүшүүний хувьд бол 3-9-15 буюу намын эв нэгдэл за намын нэр хүнд дотоод асуудалтай холбоотой асуудлаар одоо хэвлэл мэдээлэл олон нийтэд хандах ингэсэн тохиолдолд арс намын гүшүүнд шууд намаас хасах шийтгэл ногдуулдаг үндсэн дөрвийн заалттай. Тийм учраас өнөөдөр Бацхандынгийн хувьд бол 2 удаа буюу одоо энэ намын эв нэгдлийн хэсэг намын дотоод асуудлаар хэвлэл мэдээлэл олон нийтийн хэрэгслээр удаа дараа хандсан гэдгээр нь хоёрдугаарт эсрэг санал өгсөн гэдэг юм хоёр үйлдэл дээр нь намын гишүүнчлээс хасах шийдвэр ногдуулж байгаа.